Сайн байцгаана уу, дүү нараа. Эцэст нь ах нь Minecraft тоглох гэж байна. Minecraft тоглоогүй бараг сүүлийн YouTuber, сүүлийн тоглогч болж байгаа хаа. Хэн ч үзэхгүй байх. Тэгэхдээ ах нь өөрөө дуртай болохоор энэхүү тоглоомыг эхлүүлж байна. Эхэлцгээе. Single player survival дээр тоглож байгаа. Хэцүү гэсэн. Нэрийг Cherry New World эхэллээ. Normal дээр тавилаа. Create New World. Шинэ дэлхийгээ үүсгэж байна. Одоо надад хэн ч саад болохгүй. Би амьдрах гэж хичээнэ. За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Ах нь ирлээ. Их ширэнгэн ой дотор төрсөн байна. Цус юм байна. За, өдөр өнгөрөхөөс өмнө гялс. За, юу? За, мод цуглуулах ёстой гэж би сонсч. Ой! Дээрээс унавал үхэх юм байна хөөе. За, энэ дээр жоохон хөлжиё манайхаан. Энэ агуу багуу руу. П мод зодох гэж бүр өстэй жумын юм болдог насан. Check your book. Okay. Okay. За, энэ газар мазар орж чадах юм болов уу? Хөө өстө мангар удаан юм биш үү яана. Эдгээр юу юм бэ? Шууд ингээ өлсөд эхэлчихдэг юм уу? За, тарвасын үр мөрийг тарьж болдог юм болов уу? За, бага тарвас авсан. Тарвасыг идэж болдог байлгүй дээ. За, энэ жижигхэн ертөнц дотор би одоо өөрийнхөө за модоо ямар тач бэлдээ. Модоороо мод бэлдэж бас хэрэгтэй юм хийх байх аа. Тэгээ escape дарахаар яа тий. Back to game, save, save чи. Оо, юу вэ? Single player save чи. Аа, шууд ингээ орчт юм уу? Буцаад. Аа, за okay. За, модоо сайн бэлдээд сая хальт нэг бичлэг үзэхэд модоо сайн бэлдэж байгаад нөгөө юу torch цогтөг юм авд юм билээ. За, өөр мод юу вэ? За, дөрвөн модтой болсон. Өөр юм мод байна уу? За, энд мод байх шиг байна. Энэ мод мөн үү? Мод биш юм шүү. Check your respect unlock гэдэг нэ. За, нэг юм unlock болсон байна. За, тэрийг check гэхдээ tab аа дарч эхэлт юм уу? Яа тийм юугаа дарт юм? Q-гээ дарах. Оо, шидчихлээ. No no no. Ингэ зов зовсон модоо шидэхгүй шүү. За, энэ хэсэгт л байралд юм уу да, эхний ээлжинд энэ юу юм уу зомби юм уу би дээрээс ороод ирдэг юм болов уу яа тийм бол. За, энэ хэсгийг жоохон цэвэрлээд. Тэгэхдээ бас за үзэмжээ бодох юм да, бас нэг өглөө босоод те нэг гоё ингээд тэнгэр хангаа харж ивэл бас гоё юм байна. За, энчээ л барьч дөө. За, модоо. За, байж байгаа. За, энэ мод мөн үү? Мод мөн үү энэ? О, мод биш шүү дээ. Хөрс юм уу? Энэ мод мөн үү? Мөн юм биш үү мод? Энэ юу вэ? Энэ хоёр өөр мод шиг юм те. А за, мод мөн байна. За, энэ модоо сайн бэлтэж авах. Энэ эхний өдрөө өнгөрүүлье да. А Roblox дээр нэг өдөр хэдэн биш ээ. Minecraft дээр нэг өдөр нь хэд байд юм болоо? Хэдэн минут байд юм болоо? За, нэг юм unlock болгосон байгаа. Авдар мавдар юм шиг байгаа. За, энэ тоглоомд ингээд тууштай орсоо. За, Minecraft хүүхдүүд нэг тоглохоо больсон юм шиг лээ. Тэгэхдээ миний хувьд яг Cherry World гэдэг гоё ертөнцөө хийх гэж байгаа болохоор гоё хөгжүүлээд тоглоноо.. За, моднуудаа сайхан бэлдээд. Оо, ийм дээшээ хүртэл удирддаг юм шүү дээ. За, энэ 10 мод 18 модтой болсон байна. Тэрээр юм хийж болох байлгүй те. За, энэ тийш бол арай үрдэм. За, энэ хоёрыг аваадах юм. За, моднуудаа авсан. Энд бас мод унчиж ийшээ уначих үү дээ. Оо, энд бас унасан шүү дээ мод. Ийш унчих би гарч чадахгүй байхаа. За, энэ хэсэг дээр ингээд яг ийшээ ингээ харсан view-тэй гоё. Энэ гараараа дийлэхгүй байх та. Дийлэх юм болов? А, юу ч өгдөг юм байна. За, нэг үгүй. А, ингээд нэгээрээ тавьд юм. За, окей. Энэ буцаад эвдээд та. За, тэгэд өөр tab аа дарахаар юм байхгүй. Enter дарахаар байхгүй. Хоёроо дарахаар маш юу н гараад тэр tab байхгүй. За, нэгээ дарсан. За, юм хийхдээ юун дээрээ дардаг юм бол T биш. T биш байна. T-г болиулъя. Y X R. За, ингэж болиулдаг юм байна. За, Control Shift суух, caps lock байхгүй. Z X C V F. Аа, F-ээр шууд ингэж тийм байна. За, G H T T болохоор энэ байсан. Escape дараад E Y G хоол маань тусгасан. За, одоо энэ нөгөө модоороо юу хийдэг юм болоо? Модоороо яаж нөгөө 100 муухай хийдэг юм бол нэг Аа, за. Аа, идэвхжлээ. За, идэх нь маус 2 юм биш шүү. За, 3 нь энэ дээр юм тарьж болдог юм байх та. Үгүй, энэгээр зүгээр цохих гэж байгаа юм тий. За, чулуу мод ингээд за шалаа модоор хийчихнэ гэж байхгүй. Байх уу манайхаа? Байх уу? Байх уу? Энд амьд амьтан байна уу энэ дээр одоо? За, юу зодооныхоо нөгөө юу энэ хайрцгаар яаж хийх юм бол хайрцгаа alt escape enter буцаах нэмэг тэмдэг энэ нөгөө хөдөлгдөг юмнууд байна. Тав гараа бэлтжинэ. За, байж байгаарай эдрийн нэг л байгаа да. F1 а F2 а save нь F2 аггүй энэ чи PNG screenshot F3 ийм гарч ирдэг юм байна. F4 байхгүй F5 оо. Би ямар аймар царай зүстэй хүн бэ? Энийгээ царай зүсийг сольж болох уу? Энийгээ царай зүсийг сольж болох уу? Options skin check it on you on and right okay done. Done done. За. За, ингэж тоглол бас гоё юм биш үү? За, модоо хийсэн. За, шороогоос авч болдог юм шүү дээ. Шороогоор би тэгээ энэ чинь юм хийж болох юм уу? Хэд билээ F8 билүү? Биш юу байлаа сая? Аа, за. Шороогоор юм хийж болох юм байна. За, тэгвэл шороо жоохон авдаг юм болов уу? Шороо аваад агаар дээр тогтож болох болов уу? Тэгвэл над руу нөгөө орой болохоор хүмүүс дайрдаг гэсэн тэд нар нь дайрахгүй гайгүй болов уу? А юу гэж бодож байна? Авах тоглож эхлэв л та. Ого. No. За, энэ дээр ийм юм хийчихье. Гэт. За, ингээд жоохон гүүр шиг юм хийгээд жоохон орой юунаас жоохон зугтсан дээр хаа. Оо, доош уначих үед. За, орой болохоос өмнө ямар ч нэг унтах газараа ийш бэлдъе та. За, шороо дахиад чулуу авахар нөлөө байна уу? За, тэгээд нэг авдраа бэлдээд авдрынхаа дараа модоор юм хийдэг гэсэн. Тэрийг хийж авахгүй бол бас болохгүй. За, эхлээд шороонууд хэсэг шороонууд аваадах юм. За үхчихэж магадгүй шүү дээ. Гэхдээ яг тэ сурж байгаа юм. За шороогоор жаал хэдийн юм бэлдээд За аваа хөөрхөн сунгацсан байна. Э ёо уначлаа. Хүчдэг биш үү? Оо тэнд байна. Юу вэ? Цохилуун шингэд бүгд байхгүй гэж юу? No way. Авдартай болох хэрэгтэй юм байна штэ. Черри авдартай болохгүй ингээд унаад үхээд ивэл бас хэцүү юм байна да. За орой болсон шүү манайхаан. Дахиад унчуу. Хэдэд дарахаар хадгалаад байл F4 билүү? Үгүй F2 билүү? Үгүй screenshot юм F1 байхгүй юм байна. F1 нэгээд юу ч харагдахгүй. Аа за. За орой болохоор нөгөө зомбинууд нь бас те. Ээ! Ёо! Дахиад үхчлээ. Яасан? Дахиад энэ чинь төрсөн бэ. За ёо. За шийгуан. Шийгуан авчий та. За орой болсон. Орой болохоор эрсдэлтэй те. Орой над руу гэхдээ дайрах гайгүй байхаа. Торч гэрэл мэрэл байхгүй надад. За эхний өдөр амьд гарах юмаа хий да. Тэр нь юу гэхээр шороогоор би нэг тэрээсээ гүүр шиг юм хийгээд тэг гүүрээрээ гүүрэн дээрээ байшин барих юм уу? Энэ зомби гүй юм болов? Зомби момби тэр сар байна. За. Эй! Дахиад. Йой. 30 минут юм юу 14 минут нэг өдөр юм уу? Йоо, төөрчлөө. Тэнд хаана байна? Энэ эвд л байгаа да. Энэ эвд. А тэр шүү. Йой. Бүх юм нь ингээд юугаар эхэлчихдэг нь жоохон тийм биш шүү. Оо, шороо ч байхгүй тийш нэр. За шороо жоохон авъя да. За нөгөө юугаа яаж хийх юм болоо? Модноо цуглуулад цуглуулсан модоороо нөгөө энэ юу юм? Яг ингээ удаан эвдэгдээд байгаа. Шороо юм юу юм? За энэ чулууны ойролцтой болохоор ингэдэг юм байх та. Шууд гар нь өвдөд байгаа юм болов уу? За, нэг хэсэг хэдэн шороо авлаа. Энийгээ жоохон сунгаадах. Тэрэнтэй холбогдох гэдэг юм уу чи? Үгүй. За, энэ чинь ингээ унчаад байгаа шүү дээ. Тэгэхээр биш шүү дээ. Жоох ингээд зүйтэй. Тэгээд ийшээ ингэж гарч байгаад за, одоо энэ газрыг жоохон том болгоод байна. Зомбинуудаас холдож чадаагүй нөө. За, одоо ингэж дөө энийгээ жоохон томсгоч. Унчвач. Йой. Унчва. Оба. Йой. Оба. Зүба. Йой. За, одоо энэ талаас нь тэгэд одоо ийш ингээд том болгоод тэгээ энийг гоё хашаалаад агаар дээр л амьдаръя даа. За. Йой. Энийг дахиад жоохон том болгоё. Зомби момби ашиг байхгүй юм шиг. Өө, шороо дуусчлаа. За, дахиад шороо. Өлсөөгүй юм шиг байна, ашгүй. Ашгүй өлсөхгүй байгаа юм шиг байна. Оо, эдний чи авахын тулд доош бууш штэ өгшөө. За, буучил. Өөц. Тэр юу вэ? Ага, тэр юу вэ? What? 8 л штэ. Идэж болох л ах та тий бодвол. За, ингээд эзгүүд арал дээр ч гэх юм юун дээр ч гэх газар дээр хамгийн анхны хүн оршин тогтнож буй үйл явцыг та бүхэн харж байна. Тэрээр зомбинууд дайрна гэдэг үүднээс байшингаа ингэж агаар дээр барихаар шийдсэн. Тэгээд ой, хөрсөө ингэж тавиад агаар дээр амьдрах гэж байна. Үгүй л хүмүүс дайрах нь арай гайгүй болов гэж бодсон. Дахиад жоохон том. Энэ дээрээ тэгээд юугаа барина? Байшингаа барих юм. Жоохон зайтай байгаа зү. Ном сум хүрэх болов? Тэр ном сумтай нөгөө хүмүүс чинь хараад идэм шиг л шүү дээ. Нөгөө зомби шиг юмнууд. Тэр юу вэ? Тэр гал асаад байгаа юм уу? Гал биш. Ой. Ёо. Оо, аим муухай амьтад. Эй! Ёо. Аймар муухай амьтад байгаа юм байна манайхаа. Байгаа юм байна. Юу чи тэр хараа наймаалж над руу ирэх гээд байгаа юм байна. Би одоо хамгаалалт байна уу, байхгүй. За, яах вэ? Эхлээд газараа аятайхан газар байгуулчаад тэгээд үхэн юутай тийм бэ? Эхлээд энэ газараа сайхан хийчээ, тэгээд дараа нь би юу яах гэдэг нөгөө юугаа хийх гэдэг нөө шига шиуга тарус юугаа хийх гэдэг нөгөө газараа хийчээд тэгээд байшингаа барина. Тэгээд нөгөө зуухан муухай ил зуухан муухай тавиад тэгээд холын аялал маялал хийн, гүүр мүүр барина гэж зөндөө юм байна оо. За, жаал хөрсөө яаж нэг том талбайтай газар бол гэрээ эхлэж байгаа тухтай болмоор байна. Одоо үүр цайж байгаа байлгүй дээ. Одоо хэд болж байна? За, 10 минут, 10 минутын дараа бол үүр цайх юм байна. За, маш их шороо аваадах юм. Шороогоор ингээд байшингийнхаа суурийг хийч болдсон болов? Чулуу биш болохоор жоохон тийм хэл. Гэхдээ энийг чулуу цохиод чулуу бол олдохгүй шүү дээ. Үүр цайж ах шиг байна ашиггүй. Оо ее, өглөө болж байна. Өглөө хүртэл би ажилласан байна. За, унтъя. Опа. За, өшөө жоохон том гоё талбайтай. Оо, одоо ёстой гүйж мөхөд аа ра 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 гүйж мөхөд арай дээр боллоо. F даваа дарахаар ингэж харж тэ. Ингээд. За, арай жижигхэн байна. Дахиад жоохон том болгоно. За, явъя. За, арай жоохон том талбайтай боллоо. За, одоо оо гоё өглөө болж байна. За, ингээд ийм гоё доороо юм юутай ингээд усан сантай. Ус руу унвал үхдэг юм болов? За, яшиг яшиг. За, одоо энэ хажуудын нэг чүх явчих та. Өө, байж. Аа, зөв. Тэнд нэг аалз байсан те. Орой болохоор гарч ирдэг юм шиг байна. Ингээд за. Том хотхон гэдэг. Энэ том газартай болж байна. За, энэ дотор байшингаа барьчих уу та манайхаа. Өлсөг байна те, ашгүй. За, одоо яах вэ? За, энийг цохиод ер нь нэмэр байна үгүй үзье. Чулуун болоо авд юм уу үгүй үзье манайхаа. За, гурваа дарж аваад үзье та. Гараараа бол хийзэж бүтэхгүй байх л та. Гэхдээ ер нь бол за юу ч орж ирдэггүй юм байна. За, би модоо бэлдээ одоо. За, манай гэр наана сайн сууж байгаарай. Энэ миний ингээд гоё цэвэрлэчихье. За, хүн орсон юм, хүний гар хүрсэн юм арай л гоё байлгүй те. За, нэг ганц байшинг харчих та. Байшинг энийг бас том. За. Одоо юу хийх лээ? Одоо мод. Одоо үхчихгүй шиг модоороо юм хийн. Хүрэх нү. Хүрэх юм байна. За, байж энэ ойр авд мод. Өө, тарвасаа жоохон хэдэн тарвас авд юм билүү? Тарвас нэг хэдэн тарвас авч. За, мод. Өө, тарвас аа. Тарвасаа авш. За, модоо эвдэж эхэлсэн. За, мод хэсэг мод jungle log. Хэсэг модтой болж байгаа. Мод боцноо. Өөр мод хаана? Энэний ард мод байна. Мод байна. Энэ мод уу? Мод шиг. За, мод авсан. Энэ хоёр өөр төрлийн мод шиг байна те. Оо, new. Вау, би юу авчваа? Юу unlock check your. Окей, юмнууд нь нээгдэж штэ. Nice юм бэ. Stick. Модоор ч яаж гэж байхгүй л дээ өгшөө. Тэгэхээр гараараа суугаад за энийг холдвол ямар сонь далийн ургадан мод вэ? Чи газар чи хаанаа мэдж байгаа ч? Доош унах юм аа, унахгүй юм байна. Гайгүй. За, жоохон мод юу дуугараад байна? Сайн мод цуглуулж байгаад тэр юу вэ? Хөөе, амьтан байна. Энэ юу вэ? Энэ юу манайхаа? Оо, new unlock check your recipe book. За, окей, ойлголоо. Энэ cookie юм байх та. Cookie. За, эднийг самдаа байна. За, чи гэр чинь хаанагаа мэдж байгаа цой черри. Гэрээс хол явж байгаа төөрчвөө. За, буцъя буцъя. Хөөе. Аа, зомби биш шүү. Цухтаар манайхаа. Зомби байгаа юм байна шүү. Зомби байгаа юм байна шүү. Цухтаа гэртээ ирээ. Зомби ирж гин үү? За, юм шимтгэнийг эвдэлчихье. За, ингээ арайч орж ирэхгүй үсттэй. Энийг зогсоороо жоохон болгоч. За. Йоо, нөгөө ном сум харвадаг зомби ирвэл би шууд ханаа босгоно. За, яванд чулуутай болно. За. За, одоо яах вүлээ? За, одоо нөгөө юу хийдгээ яая? Нөгөө. Нөгөө юу хаана вэ? Тэрийг яаж хардаг юм бол? За, тэгэхээр яалчгүй YouTube үзэж мэдэх хэрэгтэй болж байна. Дүү нараа бодол та. Ах анх удаа. Биш вэ. Анх удаа тоглож байна. Back to game. Help center мэт байна. Тэгээ ингээд эсгээгээ дарж энэ дээр statistic гэж харах юм бол mods items done identity энэ хараа. Энэ байна шүү дээ манай хараа. Husband гэнэ үү? Иймэрхүү юмуд хийх хэрэгтэй юм баг те. Энэ tool, за байж та ингээд энэ юу юм? Энэ юу юм? Дарж болохгүй юм байна те. Энэ яа тийм? Энэ зүгээр юу husband. За, өөр give feedback. Cancel options, open the LAN report box options дотор болохоор skin custom normal proof. За, chat. За, байж байгаа манайхаа. Нэг кноп дараа тийм гаргадаг юм байгаа. Тэгэхээр би за энийг дарж үзье, байхгүй. Энийг байхгүй. Caps lock байхгүй. Shift байхгүй. Control байхгүй. Alt байхгүй. Z байхгүй. X байхгүй. C байхгүй. V байхгүй. N байхгүй. M байхгүй. N N N ой А N N L юм тэр К, за L яаж өгдөг юм бэ? O P энэ social internet, okay. T T болохоор нөгөө чат гарч ирдэг. R E E болохоор оо за! Yes! E үсгээ дарах юм байна манайхаа ахан сурсан. За, greeting гинэ. За, ном руугаа ороод за би ийм хийхийн тулд яах ёстой гэж байна. Greeting table гэж нөгөө юм хийдэг ширээгээ хийх ёстой байна. За, тэгэхээр ширээгээ хийхийн тулд надад дөрвөн мод хэрэгтэй гэж байна. Энэ дөрвөн мод, за үгүй юм байна. За, энэ модыг хийхийн тулд надад дөрвөн ширхэг ийм мод хэрэгтэй юм байна. Нэг jungle. Надад энэс өөр энэ болохгүй юу? Болохгүй юу? Оо, болохгүй юм шиг. За байж. Энийг хураач. Энийг хураагаад энэ дөрөв болохгүй юм байна. Дөрвөн шидэл мод л хэрэгтэй юм байна. За, тэгэхээр энэ модыг хар модыг олоод би нөгөө мужааны, yes, одоо ингэ сурч байгаа байхгүй юу? Мужааны нөгөө ширээгээ хийх юм байна. Crafting table гэдэг мужааны ширээгээ хийх юм байна. За, энэ тоосгон, за лууж бич та. За. За. За би энэ хоёр шиг мод олох юм байна. Энэ хоёр шиг мод олох юм байна. За, явъя. За, хөрсөө гаргаад. За, хоёр шиг мод олно. За, 3 4 дээрээ зодож болох юм. За, гоё хар мод хаана энэ манайхаа? Энэ мөн үү? Мөн үү манайхаа? Ах нь амьдрах гал ээ штэ. Доош унасан миний мод. Энэ мод мөн үү гэдгийг шалгах юм да. Мөн байна. За, тэгэхээр энэ модыг сайн юу энэ модыг дуустал нь сайн ухах хэрэгтэй. Энэ муу юм шиг байна. Мөн үү? Холдоорой. Тэгэх юм бол би гоё гоё юмтай болно. Мөн байна. За, энэ мод энэс өөр байхгүй юм уу? За, зомбинууд байгаа шүү чирээ. Тийм, зомбинууд байгаа. Тэгэхээр өө уначлаа. За, шороогоо гаргаж байгаа. Шороо энд тавьчих. За тэгээд 6. За юу 8 юм уу? За, 8-аа дарах юм байна. За окей. За, одоо модоо. За, энэ гоё мод. За, доороос нь цохивол яад юм. Шууд над дээр унж ирээд амар юм биш үү? За, дахиад цохих чадах хүртэл цохиж үзье. Энэ мод. Мод, yes. Эж эж өө уналаа. Өө, модон дээр авирч болд юм уу? Аа. Оо, nice юм бэ. Гэхдээ энэ чинь тэр ч мод биш. За, дээрээс нь жоохон дээрээс нь доошгоо идье та. За, энэ хэсгээс орд юм уу? За, 8 болсон. За, одоо гэс нөгөө table дээр очиод юугаа гэс юугаа энэ дээрээ гоё table мужааныхаа ширээг яг гоё энэ наагуур нь тавьж өгнө. За, энэ эвдэл тавина та тий. За, юугаа дарсан? И-гээ дарсан. За, И-гээ дарсан. Мужааныг юу гэхэд надад хоёр банз хэрэгтэй. Банзаа хийхийн тулд би энэ хоёр модноосоо нэг за ингэх юм байна. А энийг ийшээ тавьж байж. Ингээд за ингээд 6. За, тэндээсээ нэгийг авна. Үгүй. Ингээд за юу вэ? Crafting 3. Ийм болж ийм болно гэдэг байгаа шүү дээ. За би эндээс дараа л юм болов эндээс ийшээгээ болгоно. За энийгээ тавьчих. Тавьчих. За энийг тавьчих. Тавьч. Энэ чинь ондоо хоёр мод юм уу? За яаж хийх гэсэн үг? За номоо харъя та. Ном байна уу? Ном байхгүй. Хоол хүнс гайгүй, би хоол хүнс гайгүй байх шиг. За энийг crafting table гэж юм. Энэ тэгэхэд бол надад ийм мод хэрэгтэй гэдэг байгаа байхгүй юу? Надад ийм мод байхгүй. Гэхдээ ийм модыг чи өөрөө үйлдвэрлэж болно. За энийг энэ crafting гэж тий. За байж байгаа манайха яг гоё болох гээд шүү. Нэгийг аваад дахиад нэг. За. За энэ нэг өөр мод орчихсон юм шиг тий. За энийг аваад энд чи тавиад юм уу? За. Болохгүй тий. За байж байгаа энэ өөр мод, энэ өөр нь шүү дээ. Чири. Энэ өөр ээ. Check your respect book. А okay. Би нэг хадгалдаг book мүк мэдээд байна. Одоо арай хэрхэн хийх вэ гэдэг дээр байгаа тийм. Аа за энийг идэвхжүүлэх юм уу? Search okay. Show ingredient table okay. За энэ энэ. За би энийг хий гэсэн. Дөрвөн банз хэрэгтэй гэсэн. За байж. Дөрвөн банз. Аа за. За бараг ойлгох гээд шүү. За энийг миний банз ачиж шүү. Болчихсон юм шүү. За. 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 Ой ой зомбинууд орж ирж шүү. Өнөөдөртөө энийгээ түр хаачих. Зомбинууд үсэрч орж ирэхгүй үстэй манайхаа орой болчихсон биш. Нэг мэдсэн чинь вау! Энэ араа Террасаны гоё нэг нөхгүй араа. Вөө үзэж үзэж харалтаа. Look at that. За одоо 8 дээр байна энэ. 7 дээр байна. За, greeting table энэ дээр тавьсан. Wow! За. За тэгээ тавьчлаа штэ. За сэлэм. Сэлэм нэг гайгүй сэлэмтэй болох хэрэгтэй. За модон сэлмээ эхлээ хийнэ. За тэгэхээр ийм хэрэгтэй, ийм мод хэрэгтэй гэж байна. За эхлээд би энэ банзаа хийх үгүй юу? За энийгээ тавьсан. А энэ биш байна. За энийгээ наашаа түр тавиад за ном байж. Энэ сэлэм хийхийн тулд надад ийм хоёр хэрэгтэй гэсэн. Тэгэхээр надад энэ хоёр модыг би юугаар гаргаж авдаг билээ? Энэ модыг энэнээс дөрөв. А тийм шүү дээ. За. Окей. За тэгээд одоо сэлэм рүүгээ ороод энэ сэлэм рүүгээ орлоо. Болчихсон юм шүү. За. Окей. Үгүй байж. Банзаа хий. Тэгэхээр банзаа хий. Байж. Байж манайхаа. За энийг хийн. Энийг хийхийн тулд ийм дөрвөн мод хэрэгтэй. За өөр мод дутаад байгаа юм уу? А тийм штэ. Дөрвөн мод дутчихлаа. Энэ болох уу? Болох уу? Болох уу? Болохгүй юм шиг. За дөрвөн мод хэрэгтэй болж энэ болох уу? Болохгүй. Болохгүй. Окей. Энэ бол хөрс. Энэ яадаг мод. Энэ арай өөр харагдаад байна. Болох уу? Болох уу? Энэ өөр юм шиг байна. За хар шөнө одоо энэ банзыг хийх гээд одоо.. Ингэж байна. Энийг сонгохоор 4. Дөрвөн мод хэрэгтэй. За, харш нь одоо явдаг л аа даа. За, харш нь одоо явдаг л байгаа даа. 36 минут болсон байна. За, одоо за явъя да одоо. Ой, тэр өө цус чинь уначихлаа. Энийг галз шороогоо авч. Чүбэ. Чүбэ. За, модоо одоо тэгээд олно гэсэн үг. Мод хаана билээ? Мод чи ийшээ ингэж яваад ингээд за энэ нөгөө манай мод мөн үү, алдартай мод. За, одоо шөнө ч гэсэн хамаа авахгүй одоо ингээд юу дуугараад байна? Оо, ялаа шүү дээ. Гайхал шүү дээ. Бүр тоглоом дотор. За, модоо хар шөнө хамаагүй цуглуулъя да. А, мөн байна. Энэ модыг дөрвийг олох хэрэгтэй. 6 олчихсон юм уу? Энэ биш юм биш үү манайхаа? Тэр өөр мод байсан юм биш үү? Цусаа ашгүй буцаж нөхдөг юм байна. Энэ одоо хэдэн өдөр болчихов? За, энэ модоо түр гамнаж байгаад өө тэр хараа зомби. Манай хурдан гүйж болдгоо юм уу? Хурдан гүйж болохгүй юу? Тэр хурдан гүйх арга марга байхгүй. Сайн уу? Орой өдрийн мэнд, түрүүн бичлэг хийж гин. Тэр хараа нуугдсан байна хараа. Харж байна манайхаа. За, энийг онгойлгоод үзье. За, энэ дээр чи нөгөө сэлэм хийх гээд байгаа. Модон сэлэм энийг хийх гээд байгаа. Энэ сэлмийг хийхийн тулд ийм мод эхлээд ийм банз хэрэгтэй. Дараа нь энэ байгаа. Энийг бол олчихсон байгаа. Одоо энийг хоёрыг хийх хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхийн тулд ингэж ороод энэ хоёр ширхэг гэсэн үг. Энэ модноос дөрөв хэрэгтэй гэдэг байгаа. Энэ мөн үү? Энэ мод биш үү? Ээ, биш байна. Энэ чинь хар мод байгаа. Энэ нэлээ хатсан мод л хэрэгтэй юм шиг байна да. За, эднийг аваа хураая да. За, тэгэхээр энэ модыг ийшээ хаанаас олоод авчваа? Аа, манайхаа энэ мод чинь биш үстэй. За, энэ модыг хаанаас олох вэ? За, дахиад явсан. За, өдөр болох нь уу? Зомби момби ирчихгүй те. За, энэ хана юм уу? А, ийм шатмат гоё хийж болох юм байна те. Энэ модоор. Өөр эдгээр одоо яасан үнэтэй юм бэ? Гурван ийм юмар хийж шиг. За, энэ хүрц энэ арай болж шүү. Гэхдээ энэ дахиад надад байхгүй те. Би дахиад энийг хийх боломж байна уу? Байхгүй юу? Байхгүй юм шиг байна. Шаттай болгож болж байна. Cookies байна. Өөр ийшээ юу вэ? Оо, гал. Энийг хийхийн тулд яах юм? Аа, гурав. Аа, чулуу хэрэгтэй хараа. Гурван ширхэг ийм мод. Тэгээд энэ хар мод, одоо энэ мод байна уу? А, ийм моднууд бас байж болох юм байна. Ийм юмнуудаар хийж болох юм байна. Хар мод. За, галтай олчвол бол гоё байна тий. Манайхаа. Галтай олчвол гоё байна. За, энийг хэдээр хийх юм? Энийг хэдээр хийх юм? Энэ арай хямдхан, арай гайгүй юм да тий. За, энийг нэг ширхэг ийм байх хэрэгтэй. Хоёр, тэгэхээр би модыг сайн ухнаа гэсэн үг ээ. За, нэг хүрзтэй болъё доо, болъё. Тэгэхийн тулд яах ёстой байх нь? Энэ модыг нэг байх ёстой гэсэн. А, байж хүрзэн дээрээ тавьчих. За, энэ хүрзийг авъя. Check. За, энэ хүрзийг за хоёр мод байх ёстой. За, өглөө болсон уу? <laughs> Өглөө болсон уу? Болоогүй байна. За, таваа дараад модоо хий да. Мод ээж. Аа ёо, хажууд ирсэн биш тий. Ёо. Ёо. Оо, надад бүгд нээгдсэн байна. Би чулуутай болчих. Чулуутай болчих. Тэгэхээр би яана гэсэн үг үү? Энэ ингэж чохоор надад чулуу өгнө гэсэн үг үү? Йоо, ингэж яг цочоодог байхгүй creeper. Саяхны чи юу гэдэг билээ тэсэрдэг бөмбөг чинь. Йоо, за. За, торч ч энэ юу вэ? Нэг чулуу нэг юм. Оо, за ашгүй дээ. Энийг хийж болох юм байна. За, энийг хийхийн тулд нэг энэ байх ёстой гэж байна те. Окей. За, ингээд за хий. Бали. Миний чулуу мул хайчиж ба. Сая би чулуугаа барьсан байгаа билүү? Чулуугаа болиулах ёстой юм болов уу? За, E-гээ дарчээ. Үгүй, энийг эвдэхгүй шүү дээ, чи юу яриад. За, энийг үгүй болоогүй. Одоо нөгөөх энийг бэлдээд. Өө, яагаад? Энэ хоёрын чулуу өөр юм байх даа. Байж та. Тэр энэ чулуу адилхан л байна даа. Яагаад нэг чулуу? Аа, тавьчихсан байж тээ. Окей. За, lever гинэ. Lever гэж юу юм? Юу биш үстэй нөгөө. Энэ өөр цохиж мохиж болд юм уу бас? Мод цоцгол арай хурд юм уу? Чаваас удаал юм биш үү? За, өглөө үүр цайж байна. За. Энүүгээр юм цохино гэж бол байхгүй юм шиг байна те. За, би модоо л олъё доо. Модоо л олъё доо. За, авдагч юм биш юм байна. За, энийг хөрс цохивол яаж байна? Оо, хурдан юм байна те. Арай хурдан уу? Байж та 5 7. За, энэ биш, энэ арай удааныг ярьчлаа шүү дээ. Арай хурдан юм байна. За. Арай хурдан юм байна. За, мод. Энэ мод мөн үү? Энэ ямар мод вэ? Йоо, ашгүй, орой өглөө болчихлоо. Оо, энэ ч гоё мод шүү дээ. Энэ шээ шороо тавьж байгаа дээрээс нухнаа. Тэгээд модтой олж авах хэрэгтэй. За, шороогоо тавья. Тэгээд шаттай юм шиг болгоно. Хажуунаас нь тэгээ энэ дээр нь тэгээд ой. Тэгээ энэ мод руу дээшээ гарчих юмсан. Манай гэр байна уу, тийч харагдаж байна тий. Энд чи гоё мод байна гэсэн чинь энд бас мод байна шүү дээ. Ашгүй дээ. Энэ дээр гарч. Энэ нэрээ ойрхон юм байна. Таваа дараад хэдэн зүлгэнүүд унгааж аваад. За, дээшээ гарна. Тэгээ доошоо ухнаа гэсэн үг. Зомби өдрөөр харагддаг юм байна. Сая над руу ер нь бол атаклаад дайраад эхэлсэн байгаа юм биш үү? Энэ яас гоё мод вэ? За, ухсан. Би юу гоцгоод байгаа юм бэ? Миний яг аль мод нэмэгдээд байна? За, аль мод нэмэгдээд байгаа? 16 16. Энийг хийхийн тулд энэ мөн үү? Ийм хөндлөн зураас та энэ шүү дээ. За. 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 За, байж. Би банз хийх гээд байгаа шүү дээ манайхаа. Тэгээд энэ модоор за гурван ийм модтой болчихоод ах юм. Хэн ирч намайг зодоод байгаа юм бэ? Үгүй үстэй. Би одоо юм дотор нэг хэн бэ? Намайг нэг хүн хараад байгаа юм уу? Одоо зугт юу вэ? Намайг хараад байна. Энд нэг мод шүү дээ. Хаанаас хараад байгаа? Хаанаас хараад байгаа юм бол? О, тэр амар юм тавьж. Яас эвгүй бэ? За, ингэж түрвээжээ. За, егээ дарсаа. Ах нь энд учраа олох гэдэг шүү дээ. За, ингээд бүх модоо тавиач. За, тавьсан. За, ингээд солигдоод байх юм. За, байж байгаа манайх. За, байж байгаарай. Ойлгохгүй л шүү, ойлгохгүй л шүү. Энүүгээр юу хийж болох юм? Ийм хийж болно. Энүүгээр юу хийж болох юм? Ийм хийж болно. Тэгээ би тавьсан. Ингээд явахаар яагаад ийм болчихоод байгаа? Аа. За, ийм модыг хийхэд надад ийм юм хэрэгтэй гэдэг байгаа ч тий. Оо, хийцэн байж тээ. Дөрөв гарцсан гэдэг байгаа юм биш үү дээ. За хашаа машаа ийм юмнууд хийх юм байна. За дахиад за байж. Өө, би нэг хийж болох юм уу? Ашгүй, хоёр хэрэгтэй гэж тий. Нэг нэг за. Оо, за ер нь ойлгож шүү. Манайхаан. За. За ийшээ тавьчих. За байж. За байж. Одоо нөгөө юу хийхэд зодооны хэрэгсэл байсан шүү дээ. Зодоо. Тэр хаана? Тэр хаана? Тэр хаана? Зодооны хэрэгсэл байсан шүү дээ. Зодооны хэрэгсэл. Гал мал биш ээ. Өөр нэг гоё хэрэгслүүд хайчиж ба. X. Гэхдээ тулаан булааны юмнууд байсан шүү дээ манай хайчиж. Сэлэм мэлэм байгаад хайчиж. А, би энэ дээр очих билүү? А, тийш нэр энэ дээр очиж байгаад за онгойлгосон. Аа, тэр энэ байхгүй юу? За төмөр сэлэм бол болоогүй. За энэ модон сэлмийг бол газ хийчихье. А, модон сэлэм дээр чи хоёр энэ байгаа гэсэн шүү дээ. За энийг авчи. За модон сэлмээ ийшээгээ хийчихье. За тэгээд нөгөө хүрч юм хэрэгтэй нэ бас зодоон болоход бас нэг хүрз мүрзний нэг юм байдаг да. Тэгээ тэрийг аваадах. За сэлэм. За оо, төмөр сэлэм гарцсан биш надад. Хоёр чулуу хэрэгтэй юм биш. Хоёр чулуу надад байгаа билүү? Байгаа юм биш. Оо, байхгүй. <laughs> Даварцсан. Давраа да чи нэг чулуу. За чи эхлээ хүрзээ хийчих за юу. Хүрзээ хийчих. За хүрзээ яаж хийх юм? За нэг чулуу. Миний чулуу хайцсан. Чулуугаа би хэрэглэсэн юм уу? Миний чулуу. Би чулуугаа яасан юм бол? Энэ тоглоомны дуу яасан чанга байна. За дууг нь яаж болох юм? За дууг нь дараа л яаж болох хэвээр. За. Йоо. За чулуу. Энэ 5 6 6 яадын кокобит. Кокобит иддэг юм уу? Идэхдээ яа тий? Идэхгүй шүү дээ. Тарвасыг л иддэг үстэй. За чадсан. Оо, зүрх. За зүрх муу агаадах юм. Аа, зүрх нэмэгддэг юм. Хоолоо идэхэд тэгэхээр нэмэгддэг юм. 3. Я, sword. Энэ миний цохино гэж байхгүй те. Байхгүй. Оо, энэ миний ганцхан цогтөг болт юм шүү дээ. Шороо. Шороо мороог арай гайгүй авсаархан болчих шүү. За, чулуу хэрэгтэй манайхаа. Чулуу яаж авд юм бол энэ таваараа цохиод авд юм болов уу? Эндээс чулуу цохиж авд юм болов уу? Хөө, сэлэм чинь хугацаатай юм байна хөөй. Сэлэм хугацаатай юм байна. За, гоё чулуу хаанаас болох вэ? Энэ чинь өөр бүгд адилхан байгаа эцтэй. Арай өөр ч юм уу? Энэ арай өөр ч юм уу? Энэ арай өөр ч юм уу? Оо, юу авчлаа? За, чулуу авсан шүү. За, одоо нэг төмөр юмтай болъё. Яасан муухай дуутай тоглоом болч байж. За, save чи ямар тач. Single player. За. За тоглосон. Хаанаас эхлэв? Өө шүү эндээс эхэлчих юм. За чулуутай болцсон байгаа. Чулуутай болцсон юм чи одоо энийгээ дараад чулуугаа гоё төмөр сэлэмтэй болно. Төмөр сэлэмтэй болохын тулд хоёр чулуу гэж байна. Авлаа. Нэг дахиад нэг дахиад нэг мод гэсэн. Нэг мод. За чулуу. Хой, сэлэм өгөөч. <laughs> За тавьсан штэ. А пэч энэ юу гэдэг вэ? Blackstone, gravel. Оо, миний чинь Blackstone биш юм биш үү? Gravel. Аа, за окей. За өөр энэ юу хийж болох юм? Энэ crafting энэ тэгээ нэг юм байна. Энэ юу? Энийг яаж хийх юм? Энэ бол зүгээр чулуу болохгүй. Энэ бол Blackstone хэрэгтэй юм байна. За тэгвэл энэ юу юм? Энийг болох яа тийм? Cobble. За тэгвэл яаж энийг хийхэд яа тийм? Blackstone угаасаа Blackstone л аягүй хэрэгтэй юм шиг. За Blackstone-ыг хайх хэвээр. За явсан. Йоо, энэ тоглоомыг тоглоход бол цаг хугацаа бол маш хурдан өнгөрдөг юм байна. Хэдийнэ 50 минут болсон байна. Гэхдээ ямар ч тач учраа ойлгож байна. Энийг холдуулах юм та. Төмөр акстай болчмоор байна. Төмөр нэг юутай хөрөөт юутай нөгөө хүрцтэй болчмоор байна. Тэгэх юм бол арай нэг дөхөм байгаад байна. За, энэ чулуу надад хэрэггүй байгаад байна. Энэ яг энэ одоо энэ тэр нүүрстэй юм болов уу? Яг нэг гоё чулуу хэрэгтэй байх юм. Энэ чи гоё чулуу байна уу? За, гэрээсээ холдож болохгүй дээ ч гэх шиг. Биш, энэ дээр өөр нэг ширээ мэрэг хийж болох нь үзье та. За, орой чамраа дайрч тэр одоо юу вэ? Нэг хүн намайг хараалаагаад байгаа юм да холоос. Ном сум хийч болох гоё л юм л та. За, энэ дотроос өөр ширээ сандал хийж болох нь уу? Ширээ. За, энэ юу вэ? Crafting table, энэ юу юм? Fletching table. Энэ болохоор нөгөө хадгалдаг хэрэгтэй юмнуудаа хадгалдаг юмнууд. Сайхан амарсах. Хэрэгтэй юмнуудаа хадгалдаг юмнууд байна. Тэгэхээр энийг хийхэд бол хэдэн мод хэрэгтэй? 1 2 3 3 6 8 мод хэрэгтэй юм байна. За, энийг хийчих юм бол нөгөө үхчлээ гэж бодоход сүүлд нь бас нөгөө энэ ара melon seeds гэнэ, melon seeds надад байгаа юм уу? Аа, энийг ингээд гаргачих л да. Тэгээ тарвас тарья л да. Тэ тарвас тарья л да манайхаа. Тарвас. Окей. Дахиад. За, дахиад тарвас тарья манайхаа. Энэ тарвас хэр хурдан ургадаг бол? <laughs> Тарвас хэр хурдан ургадаг бол үзье та. За, тарвасаа энэ дээр тарина. Ийм хөрсөн дээр ургадаг юм болов уу? Эсвэл зүгээр ийм доодын хөрсөн дээр ургадаг юм болов уу? За, үзэхүү манайхаа. Үзье та. Тэ, үзье та. 9. За, энэ дээр нэг тариад үзье. Тарьж болдгоо юм бах та. За, заавал энэ зүлгэн дээр тарьд юм болов уу? Манай garden хаана? За, энэ хавьд garden гаа хийчихдэг юм болов уу? Ингэж яваад тарвасны garden хийдгүй юм байна шүү дээ. Өө, энийг яаж тарьд юм бэ? Болдгоо юм байна. За, явъя дөө. Шал дэмий тарвас болох. Энийг зүгээр тарвасаар байлгаж тарвасаа хийсэн бол арай дээр болох. Melon идэ та. За. За, өнөөдөр ингээд энэ хүрээд ахынх нь Roblox Minecraft-ийн бичлэг дуусч байна. Өнөөдрийн part 1 дээр ах нь юу сургалт? Зөндөө л юм сурч авлаа. Ёстой зөндөө юм сурч авлаа. Дараагийн удаа бүр удаан тоглоно. Тэгээд энэ хүртэл үзсэн бичлэгийг маань үзсэн түн нартай баярлалаа. Minecraft-ийн part ууд ээлжээсээ бүгдээрээ ээлж дараалан бүгд гарч явах болно. Баян ингээд гарна. Тэгээд гоё хөгжинэ. Гоё болно. Одоо энэ дэлгэцэн дээр харж байгаа ийм гоё ордон мордон төмөр мөмөртэй юм гоё юм байна. Энэ миний хийхийн төлөө хамтдаа тоглолцгоё гэх юм уу хөгжицгээе. За, ингээд бичлэг үзсэн түн нартай баярлалаа. Minecraft-ийн бичлэг анхны бичлэг part 1 орлоо. Баярлалаа, баярлалаа.